Сайн байцгаана уу? Та бүхэндээ Хүмүлгийн сургуулийн сэтгүүл зүй хөтөлбөрийг танилцуулъя. Сонни сэтгүүлч байсан Уолтер Уильямсон 1908 онд Америкийн нэгдсэн улсын Миссури мужид анхны сэтгүүл зүйн сургуулийг байгуулсан нь мэрэгжлийн сэтгүүл зүй бий болох эхлэл тавигдсан түүхтэй. Нэг хүн ганцаараа даацтай өөрчлөлт хийх боломжтой мэрэгжил бол сэтгүүлч байдаг. Дэлхийн түүхэнд Америкийн сэтгүүлч Вьетнамын дайныг зогсоож, Филиппиний үнний эрэлхийлэгчид ерөнхийлөгчийнхөө хуульбус авилгыг нотлохоо баримттайгаар гарган унгаасан түүх сэтгүүл зүйд тод түүхээ үлдээсэн юм. Сэтгүүлчийн үндсэн үүрэг бол таныг чөлөөт нийгэмд ажиллаж амьдрахад нь шаардлагатай үнэн зөв мэдээллийг түгээдэг сонирхолтой адал явдалтай мэрэгжил юм. Монгол улс 1960 оноос мэрэгжлийн сэтгүүлч бэлдэж эхэлсэн бөгөөд 1964 онд анхны 30 сэтгүүлч төрөн гарч байжээ. Отгон тэнгэрийн сургуулийн сэтгүүлч мэрэгчлэр 1994 оноос эхлэн эсэлт авч эхэлсэн. Одоогоор нийт 400 орчим сэтгүүлчдийг бэлтгээд байна. 27 дахь жилдээ сэтгүүл зүйн хөтөлбөрөөр эсэлт авч би Отгон тэнгэрийн сургуульд дэрэгдээ оюутнуудаа дадлах хийх боломжтой мэрэгжлийн институтыг сургалтандаа ашигладаг гэсэн шүү. Та сэтгүүл зүйн хөтөлбөрөөр суралцсан төгснөөр төрийн болон төрийн бус байгууллагад олон нийтийн харилцааны ажилтан хэвлэлийн төлөөлөгчөөр хөрвөх төдийгүй телевиз, сонин, мэдээллийн сайтэд хөтлөгч, сэтгүүлч, найруулагч, эвлүүлэгч, зураглаач, фото зурагч нар хүртэл ажиллах боломжтой юм шүү. Сэтгүүлчийн чиглэлээр суралцаж өөрийгөө нээн таниулах сонирхолтой та бүхнийг эхний хичээлийн жилийн сургалтын төлбөрөөс 100% хөнгөлөлттэй суралцахыг урьж байна.